Сайн байцгаана guys. Өнөөдөр би шинэ YouTube channel хийж байна. Гэхдээ би утсаа алдсан болохоор шинэ аккаунт нээсэн байгаа. За та нар заяа миний хуучин аккаунт руу ормоор байгуул заяа. Ингээ YouTube дээр ингээд хийчих. 3 үсэг 3 3 гэж ичин заяа. Тоогоор гэж. Тоогоор 3 гэж хичээд 3 сайн найзууд хаа гэж. Тэгэхээр гараад ирнэ. Миний хуучин аккаунт байгаа. За өнөөдөр би утсаа алдсан байхгүй юу? Тэгээд одоо ингээд утсаа алдсан болохоор ингээд YouTube channel алдсан гэсэн үг тий. За тийм их. За одоо л би одоо шинэ утастай болсон болохоор шинэ аккаунт нээж нэн угаасаа л өөр юу байх вэ тий? Би өөрөө харагдаж байгаа утас нь би хий хийлгэх юм аа. Одоо би ойрд нэг бичлэг хийгээгүй 4 сар болж байна. За тэгэл төвчлээ бичлэгтээ давтаа морилоорой guys. За тэгэл гэхдээ би бичлэг хийх байхад санаа зовоол гэж шүү дээ. Гэтэ та нар subscribe дараарай guys. Бид нэр аялал гараад өсвөл хөдөө өсвөл гадаа эсвэл тоглож өсвөл найзтайгаа. Одоохондоо би ганцаараа Ингүнэ Болко гэдэг миний хоёр найз дотны найз юм л да. Гэхдээ тэр хоёр ирээгүй. За тэгэл ингээл ер нь бол би шинэ ах нээсэн гэж очих заяа. Тэгэл одоо би бичлэг хийнэ гэсэн үг заяа удахгүй заяа. Зүгээр л удахгүй та нар санаа зовлт яахгүй. За тэгэл дараа нь уулзъя. Bye.